Jana. За энэ бид хоёрын сая Бангкок 8 хонсон буудал гэж хостел. Юутай дундаа хэрэгэлдэг 0 балгав. Энэ гата. Тийм нэрхэн гутамтай. So tight. Yeah. Yeah. Grand Station. Я хаа Grand юм. За. Муу. За бид хоёр тэгээ галт тэрэгний буудал дээр дуугаа хүлээж аваад дуугаа ачуулах билет аваад орой болтол эндээ хүлээсэн. Тэгээд орой 6:57 цагаас галт тэрэг нь хөдлөөд шүнжэнгөө яваад өглөөний 5 өнгөрөөгөөд Суратан нэгээд Таиландын өмнөд хэсэгт байдаг хотод очино. За тэгээд энэ нэг өрөөнд 2 ортой, угаалт ортой. Ер нь дэжгүй цэвэрхэн боломжийн галт тэрэг байсан. Бид хоёрын сууж байгаа суудлын галт тэрэг нь богооныхаа хамгийн төгсгөлд, ачааныхаа нь хамгийн уртталт нь болохоор цогсонгууд нь бид хоёроо гүйж очиж дуугаа авахгүй бол болохгүй. Галт тэрэг нь хөдлөө дараагийнхаа буудал руу явж болохоор тэгэхээр бид хоёр зогсохоос өмнө бэлдээд зогсонгууд нь фэдэ гарчгүйгээд очиж дуугаа авчирсан. Siamo arrivati a Suratani. Dopo 10 ore di treno turno. Суратаныгаас цаашаа бид хоёр Краби гэдэг хот руу машин хөлсөлж явсан. За тэгээд Таиландд ер нь зүүн Азийн халуун орнууд ер нь их юм ардаа ачаатай машин гэдэг юм лээ. За Краби хот нь болохоор Пхукет PPR гэдэг алдартай хүмүүс жуулчдыг очдог газрын хажууханд нь байдаг энэ Краби мужийн төв хот нь. Тэгээд ийм хөө шохон чулуу улстай нөгөө халуун орны ой энтертэй тэгсэн мөртлөө нөгөө жуулчдын хотуудыг бодох юм бол юмных нь үнэн харьцангуй хямдхан. Тэгээд бид хоёр ирэнгүүтээ Федэгийн найзынх нь ийм бамбуу хулсаар барьсан одоо ийм байшинд хэсэг амьдрахаар болсон. Тэгээд ирэнгүүтээ бид хоёр одоо гэрийнхаа цэвэрлэгээ яаж их тарцсан харагдаж байна. Энд юусэн ийм саргар шүүрдэл явчихдаг юм лээ хүмүүс нь. Тэгээд цэвэрлэгээний дараа бид гурав газ ойрхон дэлгүүр ороод хитэн даавуу тэгээд гол зүйл нь юусэн шумуулны тор байхад л гуцаа тавиал ер нь гэр гэсэн үг. Тэрийг бэлдсэн. Ok, siamo arrivati da degli amici a Krabi in centro città con la foresta privata e questa è la nostra sistemazione. Why you are not smoking? Huh? You're not saying anything? I already said. You already said. We built a house with 1 hour. Нэг юм хоёр цаг ч юм. And this is the view. And we are surrounded by plants. We have some pets, several pets. Our friendly bees. So many bees. They won't steal your honey. This is our honey and this is my honey. Энэ болохоор Краби хотын хажуугаар урсдаг Пак нам гэдэг гол. Тэгээ энэ гол нь бол Андаманы тэнгис рүү дутаадаг. Энэ завнууд нь болохоор одоо ойролцоох арлууд руу хүмүүс ачаа энэ зүйд юм лээ. Федэгийн найзынхаа нэгтэртэй гурлаа хотын дуу орчход зад биелүүгээ явж байна. Энэ одоо бүгдүг гэдэгтэй л ойролцоо ийм нутгийнх нь унаанууд хот толгоны өөрсдөө ийм мөнгө дизайнтай өөр наатай байт юм. Oggi siamo venuti al
all'ospedale di Krabi per fare il secondo vaccino per la rabbia. Энэ крабид хийлгэж байгаа өдрөөс 7 өдрийн өмнө хоёр Бангкок вакцинуудаа хийлгэсэн E байгаа. due sono andati. Terzo. Ovviamente ci eravamo appena ripresi dalla stanchezza del viaggio. Come ti senti, amore? How are you feeling? Крабигийн нэлээд вакцины авах хоёр бараг бүтэн үйл болсон. Аймд орчтой. Өглөө нь ирээд хүлээсээр үдээс хойш нэг юм арай гэж вакцины авчихсан. Яа миний гоогаа. Sure. You chew. That's mine. Бичлээ бид хийж байна. Яа л та. My. Тэгээ бичлээ. Засаж чадахгүй. Уур нүрээд байгаа байхгүй юу? Ганцхан зураг оруулахын тулд уурлаа суугаад хээ. Stiamo visitando il tempio di Krabi. Stavamo passando in bici, ci siamo fermati. I have no idea. Yeah, I don't know the difference. Maybe 7. We're coming from here, yeah? On this road, down there. Giù c'è il fiume. Down there there's the river. 1, 2, 3, 4. That's Naga. Sono in Naga. Одоо дэлгүүр орж хүмүүс аваад өнөө орой хоол хийх юм уу? Итал хоол юм уу? This is Thai Italian. The name is Thai Italian. Yeah, that's the name of the style. Kemo. Kemo. Fish stick. Суши ч хүртлээ. Байхгүй нэ. Байхгүй. Yeah, aircon back. Everything is here. It's not the snake. No, this is another animal. За сосис авлаа. Ойл гэсэн одоо. Хоёр мухагийн нэгдэл. Good. Fine. За өнөөдөр бид хоёр энэ крабигийн шөнийн цагаар нь явж үзэж байна. Тэгээд амар хэм зард юм байна. Янз бүрийн жимс, тэгээд уух юмнууд, идэх юмнууд. Тэгээд юм нь хямдхан үнэтэй юм байна. Одоо саяны энэ гэхэд нийлээд 2000 төгрөг. Тэгээд саяны авсан сосисыг болохоор нэг нь 2000 төгрөг. Аяг хямдхан л хэд юм байна. Тэг хүмүүс нь айгүй гоё аштай. Харахаар энийгээл сайн уу л тэгээд хайлаандараа таскин. За. Ийм смути яваа. Авокадо, манго, passion fruit. манго maracuja. Аимлаг юм. Эдгээр айгүй гоё сэтгэлээсээ үйлчлэх юм аа.
юм аягүй гоё хийж өгөх юм аа. Үйлчлэгээний соёл сайтай хүмүүс юм аа гэж бодлоо. За одоо явж нэг газар сууж юм айдандаа. Physically struck. Mechanically. We just came for some photo shooting and there you go. We are in a storm. Cannot even see the river anymore. Яна. Өдөр нь болохоор Федигийн өөр нэг найз бит хоёрыг ирж машинаараа аваад тэгээд далайн эрэг рүү дагуулж явсан. Далайн эрэг дээр ийм усан дээр зассан ресторан далайн хоол идсэн. Ресторанаас нь гараад явахаар ингээд Mangrove гэдэг нэг халуун орны ойтой. Тэгээд одоо нөгөө баг төрлөختөө үед ингээд ус нь татарчингууд энд нь ийм сонин хуурай газар дээр ч гэсэн амьдардаг юм жижигхэн заагаснууд идэм билээ. Айгу сонин. Юм мөлхөөд байгаа юм шиг. Яг ингээ анзаарахгүй л харагдахгүй. Сайн анзаарах юм бол энэ нүгээр бүр дүүр юм. You find nice one, huh? Yes. Oh yes, yes. This is good. Okay. Oh wow. So we are here in the garden of a friend. So many. Yeah, he's very good at picking. Yes, babe. Professional picker. This is mangosteen. This is another one. Rambutan. This is just our friend's backyard. За би тэр тойроод эдний цэцэрлэгээс баахан жимс түгээд энд Федэ Dorian гэдэг жимс үүж байна. Тэгээд энэ болохоор жоохон үнэрхлээ. Гэхдээ яг би хэд ийдсэн энэ бол нэг сүрт үнэр байхгүйсэн. Тэрнээс нөгөө айгу муухай үнэртэй гэдгээр алтартай жимс. Одоо яг ийм улирал нь болохоор хаас айгу Dorian айгу их байдаг юм лээ. Тэгээд энэ Dorian-ыг болохоор жимсний хаан түрүүн дээр харуулсан нөгөө монголоор туулайн бүр гэдэг мангустиныг болохоор жимсний хатан гэж нэрлэдэг гэсэн. What you eating? Rambutan. Second attempt. First was not good. Рамбутаныг төвд болохоор хулсны үзүүрийг юм хоёр хоёр иртэй юм шиг ангархаа болгоод тэгээд тэрүүгээр ингээд татаад авчт юм лээ. Ингээд түүж ирснийг болохоор навч ишнээс нь ерөнхийд нь салгаад тэгээд ингээд багцлаад иддэг юм бэлээ. За энэ 9 kg, the 9 kg is 40 baht. 40 baht. За энэ болохоор бидэд өглөөний захаар нь орсон байгаа. Энэ өглөө 6 цагаас 11 цаг хүртэл ажилладаг. Ихэвчлэн одоо нөгөө шин ногоо, жимс гээд боловсруулаагүй бүтээгдэхүүн талбай энэ зах байлээ. Тэгээд энэ бол маш олон төрлийн ногоо, заагаас, жимс авчноо бид нэр өмнө үзэж харж байгаагүй авчноогоо бол зөндөө байлээ. Тэгээд Таиландын хаш Монголоор хаш юм уу? Eggplant гэдэг. Тэр болохоор айгу жижигхэн хэмжээтэй айгу олон янзын юм билээ. Тэр нэг сонирхсан. Энэ болохоор олон төрлийн хатаас нь загаснууд байна. Энийг аваад хоолндоо бас чанаж шалж билээ. So many eyes. Энд болохоор зарагдж байгаа энгийн юмснууд нь лангын юмсаа зогтож байгаа зүйлийг харж байна.
It's still alive. Oh, be careful. This is Kanom Jin. Yeah, from curry from make Namjin. And it's a green curry. Wow. Wow. Yeah. Or make a juice. And he makes the coconut milk. Yeah. And This is tank- full. The cooler, the tank for like you put the water and then they have a clean this water first in the tank and then put the water. Тахаараа явж дуусаад би өглөөний цаа тэндээ уусан. За энд хахааны гидээс болон хахааны мах амталсан, амталж чансан нас гоё юм бэл. Харин оройны хоол нь болохоор бидэд өглөө нь цахаас цуглуулсан хүнсээрээ хоол ийсэн. За тэнд одоо авсанд чанж байгаа сан бага харагдаж байна. So this inside now? Шамсан загас байна. Be careful. За энэ бас баасан загсаа ингэж шардгийн билээ. Wow, looks like a flower. Okay, here. Chai ka. Then you can use Our best friend here in Thailand, mosquito sweater. За энэ бол одоо бит хоёр орой болгон хийдэг унтахаас өмнө хийдэг үйлчлэлийн нэг. Ингэж шумуулаа алахгүй бол шумуулан хазуурна. You should show I don't know. and say the name. He's been here for 4 times. But he didn't know the river name. It's such a shame. Okay, I'll get back to you. Okay, I searched the name of the river and it's Paknam. I'll put the link up here. What link? I don't know, one link. No, you say. I'm gonna put the river name up here. Now I'm gonna put actually the link of the Google location. So you can open it and go and look to the name by yourself. Really? I Yes. don't think it's possible. And I'm gonna put the link just here. On your nose, babe. Okay. Okay? So this was 35 baht. Hmm. It's 3,500 too. And maybe around, not even $1. Yeah. Yeah, cheaper than $1. And it's Yeah, fresh food mango is- and Yeah, orange. fresh orange. The food is very cheap. Yeah, we spent 22,000 to group for eating 2 people and 2 smoothies. That is? That is 4, 8, 12, 16, 20, 5 euros something. Yeah. Maximum 6 euro. Yeah, but we ate at the market, night market. There's restaurant that is a little bit more expensive than that. Maybe double the price, yeah? Expensive, yeah. Still cheap. Yeah, the steak place was cheap. It was 180 baht. Still cheap. Still cheap. That's 18,000 euro. Yeah. There is no steak place in UB, for example, Yeah. for 18,000. And Mongolia has so much meat, so why? Why? Yagat. This is a mosquito outfit. So mosquito can suck only the toes that are covered with mosquito spray and Yeah, but cannot bite anywhere And else. also fish. Yeah. They already bite.
but the face is guarded by me. So I'm attracting as many as I can, so they don't go there. Here, they don't go here. Getting the baby ready. Is it right? Okay, so talk about why we here. We are here to experience the night market in Krabi Town. Okay, It's only Friday, Saturday and Sunday, okay. so we can't miss it. And we have Yeah. second-hand clothes and nice street food. Really? Yes, I don't think it's a second hand. maybe not this one. Okay. There is.